자, 포커스야. 포커스 어라라, 어라라. 자, 자, 어떠? Mr. Call Me 2 хэсэгтэр ирчээд байна. Өнөөдөр юу яа? Нэг шинэ жил рүү хамт явна. Колумд залуучуудын холбооныхоо залуучуудаа шивээд байгаа залуучуудаа зориулсан шинэ жил зохион байгуулж байгаа. За тэгээд тийшээ очиж тэр шинэ жилд оролцсноо. Тэгээд олон сайхан залуучууд одоо тэнд очисан байгаа. Тэгээд Колумд байгаа мара Монгол залуучууд яаж шинэ жилдээ тэмдэглэдгийг бүгдээрээ хамтдаа харцгаая. За яа. Метрохо хүлээж байна. Мата метроныхоо толгой талаар суух хэрэгтэй байгаа. Тэгээд метронд суугаа явна. Дараагийн автобусанд сууж байна. Орчрлоод орноо. Одоо миний ард газрынхан тайцсан байна. Хүмүүс нь юм уу маа бэлтээлээ. Одоо хойш ороод би буцаа солих гэж байна. Залуучуудын холбооны шинэ жил багын цоглог болно. Энэ айна яг нууцгай хэлэхэд бол Эсткод минь загалмаа хэсэ айна. Шинэ жилийн баярын мэнд үргэлээ. Thank you.
дөлгөөр ухаа. Аах таа. За ямар энэ дөлгөө нөө? Баяна баяна. Үндэн үүгээр уцаг уцаг цаг болжээ. Дараа дэрхэд далай шиг цалгиж, уцаа дэрхэд болох шиг дэлгэж яваарай хүмүүс. Залуучуудаа одоо би Шивэдийн Стокгольмны залуучуудын шинэ жил дээр байна. Энд байгаа залуучууд Монголд байгаа, үтж байгаа бүх залуучуудад мэндчилгээ нэвшүүлэхэд бэлэн болоод байна.